Таны сонсох сувг үг үлж байна. Алтайд Рама зохиолч төрийн хошоо шагналт ардын уран зохиолч чадраа болын лодой дамба 3 дугаар хэсэг сүүлчийн сум Панов баяр хоёр борлог морин дээр сондоллон нэлээд явв. Гэвч ачаа хөсгөө олохыг битгийхэл чухам аль орчим яваг нарийн тодорхойлж чадсангүй. Шүн дундын хэрд баруун хойноос сүрхий хүчтэй салхилж эхэлсэн нь гэнэт ертөнц сэргэлдэх мэт болон элсэн шуурга босоод чухмал газар тэнгэр нээлж эхлэв. Хүчтэй салхинд хийссэн элс завсар зайгүй цохлон явах байтугай нүдэ харж байх аргагүй болов. Буухас өр аргагүй шивдэ. Гэж Пановын хэлэхэд ард нь явсан баяр маш түргэн буугаад Пановыг түшиж буулгав. Пановын хавдартай хөл нь мориносоо буухад төсвөрлөж болшгүй өвдсөнд тэр шүдэ хаврын зов. Тэгэхэд нь баяр. Таны хөл өвдөж байна уу? Гэж асуухад Панов хэсэг зуур дуугүй байсна. Эр хүн зоригтой болоо. Чон яадаг билээ? Гэж хэлээд хөнгөнтөл инев. Панов баярыг. Таны хөл өвдөж байна уу гэж асуухын хамт энэ үгэ хэлье гэж бодсон боловч дуугарч чадаагүй ма. Гэвч дуугарсан явдал бол хөлийн өвчин намдсандаа биш. Харин хөлийнхөө өвдгийг сэтгэлийн хатуугаар ялснаас болсон юм. Салих улам хүчтэй болж эргэн тойрон юу ч үзэгдэхгүй болвоо. Пановын буухад баярын имэйл хөглөрөн унснаас үргэсэн борлог мор цахилхт нь цулбуураас улхан барьж байсан баяр алдсанаар борлог мор салих хурууд нь чимээ тасрав. Тэр хоёр юу ч дуугарсангүй. Морны явсан зүг рүү харж хэсэг зогсов. Ингиж байтал хоёр биеч харахгүй болоод заримдаа жижигхэн чулуу хүртэл хийсэн ирж цохилно. Ингээд харанхуйлсан салхинд явгарсан тэр хоёр аргагүй болж салхины уруу хараад сууцгав. Эн чин баахан базахгүй юм болох нь уу да? Гэж Панов хэлв. Панов базахгүй юм бүр болсон гэдгийг мэдэж байв. Гэвч түүнээ хэлсэнгүй. Учир нь нэгдүгээрт баярын сэтгэлийг дэмжиж байх хэрэгтэй. Хоёрдугаарт эцсийн дүгнэлт хийх цаг бас л болоогүй байла. Харин л дээ. Заримдаа угалц хэдэн хоногоор үргэлжилдэг юм гэн билээ. Арай тэр нь биш байгаа та. Гэж баярын хэлэхэд айлын ч байсан бид хоёр ч дайжгүй л дээ. Харин нөхөд минь ачаа хөсгтөө сандарч байгаа байх. Гэж хариулв. Ингиж тэр хоёр ам ангааж болохгүй тул ярилгүй сууцгаана. Ингиж хүн хажуудаа дотны нөхөртэй атал ярихгүй байх нь маш хэцүү байдаг юм. Гэвч хүн ярихгүй сувч сэтгэхгүй сууч чадахгүй болно. Ингиж дуугүй суухад хүний сэтгэлд төмөн зүйлийн юм орж ирнэ. Нэгэн бодол ороод сэтгэлд нь хідэн олон эргэлдэж боловсрогдоод гарахад дахин шинэ бодол орж ирнэ. Салих намдах тэмдэг огт үгүй бөгөөд харин эсгэрэн улам хүчтэй болж байлаа. Николай Владимирович, үнийг аваач гэд баяр Пановта дөрвөлжин чихрөөгв. Баяр өглөө гарахдаа дөрвөлжин шоколад 3, зузаан хурууд 2-ыг авчээ. Хайрлах хэрэгтэй. Уголц хэдэн хоногч үргэлжилж магад. Олон хоног үргэлжилбэл хэрэг болно. Бас савта усаа хайрлах хэрэгтэй шүү. Харин одоо хоёулаа нэг их хувааж идэ. Гэж хэлээд Панов хагас шоколадыг буцааж өгв. Баяр шоколада хайрлах хэрэгтэй болов гэж бодсон болно. Гэвч Пановыг үлсэж байгаа байх гэд бүтэн шоколада өгсөн ба. Харин өөрөө идэе гэж бодоогүй юм. Гэтэл Панов хагас шоколад өгөхт нь түүний гэдвээ. Харин Панов өөртөө үлдээсэн хагас шоколада савнда хийв. Бас нэлээд дуугүй сууснаа. Унтахаар ярилцаж толгоогоо цамцаараа ороогоод элсэн дээр хөвтөж ядарсан та унтав. Нэлээд удаан унтжээ. Панов хөлийнхөө өвчнд шаналн сэрвэ. Гэтэл баяр нь унтаж байгаа тул түүнийг сэрээсэнгүй. Харанхуйлан хийсэж байгаа элсийг нэвтлэн улаан туяа татаж байгааг бодвол өдөр болсон ажээ. Панов сэрээд юуны өмнө баярыг чагнасан бөгөөд дараа нөхдө бодов. Ер нь хүн ийм үед өөрийн байдлыг мэдээд нөхдийнхөө байдлыг мэдэхгүй тул нөхдийнхөө тухай санаа зовдөг юм а. Ингиж байтал баяр сэрв. Тэгээд хоёулаа нөхдийнхөө тухай ярв. Бас Панов хэд хэдэн шог үлгэр ярьж энэ хэлгэв.
Энгсээр бас л нилээд удаж, бас л унтав. Харин Панов хөлийнхөө өвчний тухай нэг ч үг дуугарахгүй ба баярыг тэр тухай ярихад цаатуулан өөр юм ярина. Гэтэл хавдсан хөл нь маш их өвдөж байлаа. Уголц хоёр дахь өдрийнхөө өглөөний 9 цагийн орчим гинэт эхэлсэнтэйг адил гинэт зогсов. Говийн халуун нар дахин шарч эхэллээ. Тэгэд тэр хоёр явах болвоо. Гэтэл хаашаа явах вэ гэдэг асуудал гарч ирв. Нар болон ургамлын навч нахааны байдлаар баримжаа авч нөхтийнхөө байх ёстой зүгийн бараг цаг олж аваад явв. Тэгэд хоёулаа явнаа. Энэ хоёр зүгээ зөв олж авсан бөгөөд алхам бүр нь зүрэгт хайрхан руу ойртуулж байна. Хэдийгээр очивол цохих газраа алхам алхмаар ойртовч энэ хоёр даанч удаан явж байна. Цааш явах бүр амархан олон болж газар харах нь муу болж байна. Гэвч би явж байна. Бээжин сууж байна гэж сайхан үг бий дээ. Нэг хэсэг явсны дараа амарва. Та уулда. Би говийн хүн биш боловч талын хүн шүү. Гэт баяр Пановын өгч байгаа савта усыг авсангүй. Гэвч хэлний үзүүрээр хатсан уруулаад олоож байлаа. Би цангаагүй байна. Тэгвэл дараа уу. Гэт Панов барьж байгаа усныхаа савыг бөглөв. Энэ савнд хэдэн балга ус байгаамаа. Үүнд байсан усны ихэнхийг баяр уусан юм. Гэвч тэр өөрөө хуван ууж байгаа гэж итгэснээр усны ихэнхийг уусна мэдээгүй юм. Панов ууж байгаа дүрс үзүүлээд хүд хүд залгилж байсан боловч үнэндээ савны амыг хэлээр бөглөд уухгүй байсан юм. Гэтэл сүүлчийн балга усыг тэгж болохгүй болсноос тэр хоёрын хооронд дахин дахин дамжиж байв. Учир нь энэ савнд хэдэн балга ус байгаамаа. Баяр Панов минь өвчтэй явах хүн. Би ч гайгүй гэж бодоод Пановд өгөхийг гэж байна. Харин Панов би хаал үзэж хашир таньсан хүн цангахыг даа. Бас тэгэд баяр минь намайг өөрч улам ядарч байна гэж бодоод баярт усаа өгөхийг оролдоно. За явъя да. Гэж хэлээд баяр басав. За одоо би өөрөө явж чаднаа. Зүгээрээ зүгээр. Би өгт ядраагүй байна. Саяхан өөрч эхлээд хэн ядардаг юм? Гэт баяр шууд очиж Пановыг үүрв. Панов анхандаа нөхөртөө өөрүүлэхийг шууд татгалцсан өөрөө ташуураа тулаад нэлээд явсан боловч сүулдэ үнэхээр явж чадахгүй болж туйлдаад хэд хэд дахин шурхчиж очиод хөлөө сүрхий хүндсэн юм. Гэвч тэр өөрүүлэхийг татгалцаар байсан боловч баяр хүчээр шахам үүрсэн юм. Панов элдв юм ярьж баярын сэтгэлийг зугаацуулан явна. Үд өнгөрч халуун нь улам их болов. Баяр эхэл ядарч байсан боловч түүнээ мэддэхгүй гэжээ эцсийн хүчийг шавхан алхана. Хэсэг яваад л сууж амран элдв юм ярилцсан. Бид хоёр нэлээд хөглөж яман шүү. Гэвч энэ бол сургуул шүү дээ. Гэж Панов хэлээд энэ эмсэглэв. Тийм ээ. Ер нь тэгэд геологч хүнд иймэрхүү явдал олонтаа тохиолдож магад юм. Гэт баяр хатсан уруулаа хэлээрэ чиглэв. Чухам да. Би 10 гаруй жилийн өмнө Дундад Азад нэг төрөөд хагас шампон зустай хоёр дөрвөлжин шоколадтай дөрв хонсон юм. Геологч сайхан бөгөөд хэцүү ажиллал да. Гэж Панов хэлээд хөлсөө арчив. Тэгэд тэр хоёр шоколад идэж түүний тухай нэлээд ярилцаад цааш мөн л хуучин хэвээр баяр Панова үрч 50 гаруй метр яваад амарв. Николай Владимирович гэд баяр Панов руу харснаа инээмсэглэж дуугүй болов. Та юу хэлэх гээд болов? Гэж Пановын асуухад баяр хариулах үгээ олж ятан элсээр оролдож байснаа. Нөхөд минь уголз яаж өнгөрүүлсэн бол? Гэж асуув. Гэвч энэ нь баярын хэлэх гээд зогссон зүйл биш байв. Учир нь тэр тухай хичнээн олон ярилцсан юм. Пановч түүнийг мэдж. Та нэг юм хэлэх гээд л байх шиг байна. Ийм үед бид хоёр нууж хаах юмгүй сайхан ярих хэрэгтэй юм шүү. Юм ярихад ядрал биеэс зайлдаг юм. Гэж хэлээд баярыг дөлгөөнүүдэр ширтвэ. Баярын хөлөрч хэлсэнд дарагдсан хүрэн бор царайнуулаас гэж. Би ч юм ярих вэд? Гэд дахин дуугүй болов. Үнэн дээр баяр Пановт гэрлийн тухай ярих гэсэн юм. Ер нь хүн хатуу цагт ороод байхдаа өөрийн сэтгэлийн хамгийн дуртай, хамгийн нандин ямиг ярих дуртай байдаг юм. Энэ учраас баяр гэрлийн тухай ярьсан юм. Харин ямар нэгэн чалчаа сэтгэл гэрлийн тухай ярихыг шаардсан юм биш.
Хоёулаа сэтгэлийнхээ үгийг ярилцаж сайхан зөвлөлт. Эцгүйхээр хоёулаа ингэж яваад нэг нэгээсээ нуух юм юу байх вэ? Сайхан ярилцъя. Гэж Панови хэлэхэд баяр түүний карснаа нэмсэглэн далдарч нилээд урт санаалтад. Би нэг танил хүүхэнтэй байсан юм. За тэгэд ёстой нэг сайхан яриа байна. Тэгэд ярилт. Тэгэд зүгэрээ. Үгүй юу, зарим нэгэн хүүхнүүдийн зан ойлгогдохгүй байх юм. Хүүхнүүд үү? Хүүхнүүд ч гэж тээ. Хүүхний зан. Танд ойлгогдохгүй байгаа бол надад туршлахтай эх нэртэй хүнд ойлгогдож магад шүү дээ. Та яр. Зөвлөе, ярилцъя. Тэгвэл ойлгогдож магад шүү дээ. Баяр дуугүй гутал дээрээ ил сасгаж байснаа шуударч. Гэрэлтэй хизээ хэрхэн танилцж нөхөрлөж байсан. Дараа нь дурлалаа ярилцах болсноос эхлээд хөшөөний дэргэд юу болсон зэрэг бүх явдлаа Пановт ярьж өглөө. Панов юм бодож нилээд дуугүй сууж байснаа гинэт. Та ялимгүй өчүүхэн зүйлэрч гисэн гомдоочихсан юм биш биз дээ гэж асуув. Гэтэл баяр гомдоосон зүйл огт байхгүй. Миний бодход нэг бол адгийн хуурамч хүн бололт. Эсвэл намайг бүр сүгдүүлэх гэсэн хүн байх. Би л өөрийгөө доромжилж сүгдөхгүй дэг гэх зэрэг ярьлаа. Баярын яриаг сонсоод Панов хөнгөнтөл инээснэ. За баяр гой. Та ер нь эмэгтэй хүнээр гуйлгаж байгаад эхнэртэй болно гэж боддог бол эхнэргүй ганцаараа амьдрах амьдрал бүрэн хангагдав гэж үзэхэд боолно шүү дээ гэж хэлв. Баяр юуч дуугарсангүй. Баяр гэрэл бол миний биш гэж бодсон юм аа. Гэвч ягаад гэрэл миний биш юм бэ гэдэг асуудал үргэлж орж ирдэг байсан билээ. Харин тэгэд миний биш гэж хэлэх юм баярт олддоггүй юм. Энэ учраас Пановыг нэг юм хэлэх болов уу гэж гордож байв. Таны ярсныг сонсоод үзэхэд таал нэг зүйлээр гомдоосон бололтой юм. Гэвч та хотоороод надтай нэг уулзаарэ. Миний бодход гордлого биш үү? Гэж Пановыг хэлэхэд баяр нүд сэрвс хийснэ. Тэм гэж үдэ гэв. Тэм ээ, гарч л байгаарэ. Харин хурим дээрээ л сайн суудал өгөөрэ. Гэж Панов хэлээд бас хөнгөнтөл инев. Гэвч гэрэлд дурлалын ямар нэгэн найдлага байгаа гэдэгт баяр итгэсэнгүй. Гэрэл бол баярын хувьд хоёр давхар дотны хүн байсан бэл. Гэрэл бол баярын хайр дурлалыг нь булаасан янаг хүн байв. Эднэр зан зангаа авалтсан багын найз байлаа. Гэрлийг 10 жилийн дунд сургуулийн 5 дугаар ангид байхад нэгэн өглөө багш нь цагаан ихий дээлтэ өрөөсөн хамрынхан нус уруулыг нь давж унцсан хүүхдийг дагуулж ирээд дэрэгдэн суулгасан юм. Гэрэл цэвэрч гэж ангидаа гайхагдсан сурагч байсан ба 4 жил нэгэн ширээн дээр хамт сууж ариун цэврийн талаар ангидаа тэргүүлж байсан дулмын эцэг аймагт ажиллах болоод тэр ээж авынхаа хамт хөдөө явсан тул гэрэл тэгж ганцаараа сууж байсан юм. Иймд балиарыг нь хармагц элхэн тэр жаалыг гэрэл маш тааламжгүй хүлээж авсан билээ. Бас тэгэд тэр жаал суумагц ямар ч зөвшөөрөл авалгүй дэвтрүүдийг нь авч үзсэн нь гэрлийн дургүй сэтгэлийг уламжих болгов. Түүгээрч зогссэнгүй анхны завсарлагаагаар босох гээд гэрлийн чернилийг нь унгааж золтойл хаглан асгачихсангүй. Ингээд завсарлагаанаар хүүхдүүд тэр жаалтай танилцсан ба харин гэрэл дуугарахч дурггүй байга. Баяр бол хөдөөнөөс ахтайгаа жингээр орж ирээд ах нь 10 жилийн сургуульд түүнийг оруулсан юм. Харин баг сургуулийг суман дээр төгссөн юм. Гэрэл багшаасаа баярыг өөр хүнтэй суулгаж өгөхийг гуйсанд багш нь чи өрдөрт түнтэй сайн танилц. Тэгэд дараа нь болъё гэж хэлсэн юм. Баяр сургуулийн байранд сууж сургуулаас өгсөн өмд самц өмсөд нилээд өөр болсон авч нөгөө унжсан нус нь хэвэрэл байв. Тэгэд нусга жаал гэж нөхтөн хэлэхэд зангидсан боргаар үзүүлээд үүнийг хэн гэдгийг таних уу гэж асуудаг байв. Нэг өдөр багш нь Орсын их эрдэмтэн Ломоносовын түүхийг ярьж өгв. Архангельскийн энгийн нэгэн тариачны хөвгүүн Ломоносов дэлхий дахинд алдартай их эрдэмтэн болсон гайхамшигт түүх сурагчдын сэтгэлийг их л хөдөлгөв. Яриа дууссаны дараа баяр босоод багшаа би Ломоносовтой адилхан эрдэмтэн болно гэж хэлэхэд нүхтэн шоолн инээлтсэн ба харин гэрэл урдаар нусаатат гэж сүрхий хортойгоор дахин дахин энэ хэлсэн юм.
Энэ ярианаас ч болсныг бүү мэд. Багшийн хідэн удаа ярьсан ариун цэврийн тухай ярианаас болсныг ч бүү мэд. Юу ч гэсэн баярын унчсан нусал богино болсоор удалгүй далд орсон билээ. Хагас жилийн шалгалт болж баяр дундгүй харин олох хичээлдээ шалгагдсан юм. Тэгэд над Ломоносов болох найдвар байна уу гэж багшаас асуухт нь багш нь бас л баг байна. Бүх хичээлдээ онц сурах хэрэгтэй. Харин маршлын тэмдгийг өвөрлөөгүй зэрэг бол зэрэг биш гэж Орсын их жанжин Суворов хэлсэн юм. Дэрчлэн их эрдэмтэн болох найдварыг өвөртлөөгүй сурагч бол сурагч биш юм шүү гэж хэлсэн юм. Түүнээс хойш баярч нөхдөдөө боргоороо зангидан үзүүлэхэ болж гэрэлч баярыг ад үзэх нь битгий хэл харин хамт суусандаа бахархдаг болжээ. Өдөр бүр баяр гэрэл хоёрын нөхөрлөл бэгчин гэрлийн эцэг их нь баярыг хүүхэд шиг үздэг болж. Зум болох дээр баяр нутагтаа буцаж амран харин гэрэл пионерийн лагер дээр амардаг байв. Баярч бүх хичээлдээ онц сайн сурдаг болов. Баяр хичээлээ сайн давтдагаас гадна нөхөддөө сайн тусалдаг, ном их уншдаг чухмал 1-10 жилийн сургуулийн сурагч байлаа. Их эрдэмтэн бол их хичээлдэг хүнийг хэлдэг юм гэж багшийнхаа хэлсэн үгийг бодон бодон юм мэдж авахын төлөө бүх хүчээ шавхан зүтгэн. Гэрэл баяр хоёрын нөхөрлөлийн холбоо улам батчиж амьдралдаа олсон амжилт тохиолдсон хохирлоо нэгэндээ хилэлгүй өнгөрдөггүй болжээ. Нэг нь 5 авбал хамтран баярлаж, нэг нь 3 авбал хамтран гомдч, нэг нь шалгуулахаар ороход нөгөө нь догдолж байдаг болов. Гэтэл нэг жил гэрлийн эцгийн уушигны архаг өвчнө хөдлөд эмч төрсөн нутагтаа явж удаан амрах хэрэгтэй гэснээр гэрлийнхэн хөдөө явбаа. Тэгээд гэрэл баяраас 2 ангиар хожимджээ. Гэрлийг хөдөө байхад тэр хоёрын нөхөрлөлийн харьцаа тасарсангүй. Харин бие биеиг хүсэх сэтгэл уламж их болов. Хэтрүүлж хэлбэл бараг л хотоос гэрлийн нутаг руу явсан шуудан бүхэнд баярын захаа. Гэрлийн нутгаас хот руу ирсэн шуудан бүхэнд гэрлийн захаа тээгдэж байлаа. Дараа нь гэрлийн эцэг эдгэрч гэр бүлийн хамт хотод орж ирлээ. Баяр дээд сургуульд төгсгөхийнхөө урд жилээс эхлэн гэрэлтэй урдхаас өөр харьцаатай болсон. Учир нь гэрэлд хязгааргүй итгсэн нөхөрлөлийн сэтгэлийнхэн дотор дурлалын сэтгэл зүсэн орж ирлээ. Хэрв өрд гэрэл нь баярт сайн нөхөр гэж хүндлэгдэн хайрлагддаг байсан бол дурлалын сэтгэл төрснөөс хойш гэрэл бол амьдралын гуа сайхан бүхний шингэл болоод гэрэлгүйгээр түүний амьдрал дүүрэн сайхан байж болохгүй гэж бодогддог болов. Гэрэлтэй уулзаагүй байхдаа гэрэлтэй уулзаж байхад түүнийг ярьсан юм байсан байдлыг нэгд нэгэнгүй сэтгэн бодон дахин уулзахтаа хэлэх сэтгэлийн үгэ эвдүүлэн боддог байлаа. Гэтэл гэрэлтэй уулзмагц нөгөө эвдүүлэн бодож бэлтгсэн үг нь хэлж боломгүй буюу бас нандин сэтгэлийг нь бүрэн илчилж чадаагүй үг мэт санагдаад өөр юм ярьдаг байлаа. Ер нь гэрэлтэй өдөр тутам уулзаж багын явдлынхаа тухай уншсан номныхоо тухай болон элдвийг шүмжлэн ярилцаж байх нь амьдралын аргагүй шаардлага мэт санагддаг байна. Бас гэрлийн ангийнхан гэрлийн багш нарч тэрж байхгүй гэрлийн гудамжныхан хүртэл баярт нэг л дотны хүмүүс мэт санагддаг болов. Нэгэн өрөө хотын цэцэрлэгт хоёула маш орой болтол суужээ. Шөнөөрөө болж нэмгэн ховцтой гэрэл даарсан тул баярын цамцыг хувааж нөмрөв. Энэ хоёр урд өмнө нь нэгэн цамц нөмрөөд бороо өнгөрөх зэрэгээр олонтоо байсан юм аа. Гэвчинудаа түүнес шал өөр байлаа. Нэмгэн ховцтой гэрлийн биеийн элчин баярыг цоргож юмч ярмааргүй ингээд л суугаад баймар бодогдв. Баяр хэдийгээр би чамд хайртай юм уу? Эсвэл би чамд дурлаж байна гэж гэрлийн хэлхийг сонсоогүй боловч гэрэл надад дуртайч, хайртайч гэж итгэдэг байв. Гэтэл заримдаа энэ итгэл бол гэрлийн байдал, үгнийхэн сэжүүрээс тусган авсан зүйлээс тааж хийсэн дүгнэлтээс гарсан итгэл байсан тул гэрлийн баттай үгийг хэд дахин сонсгоос нааш бүрэн итгэлтэй зүйл боломгүй санагддаг байв. Чи дарж байна уу? Гэж гэрлийн асуухад баяр хариу дуугарсангүй. Гэтэл урдаас нь ширтсэн гэрлийн амьсгал нь баярын нүрийг илээд авах шиг болов. Баяр гэрлийн ардах сандлын түшлэг дээгүүр тавьсан гараа өөрийн мэдлгүй хомхин гэрлийн хүзүүгээр татаж аваад уруул дээрээс нь үнсвэ.
Баярт нөгөө хэлэх гээд эвлүүлж яддаг боловч хэлж чаддаггүй үгээ хэлсэн шиг санагдав. Баяр минь хэрэггүй, хэрэггүй гэх гэрлийн шивнэн хэлсэн үгийн заримыг баяр сонссонгүй. Гагцхуу баяр минь гэсэн үгийг сонсчээ. Тэгээд тэр хоёр юу ч ярьсангүй цаг гаруй суугаад дараа нь гэрлийн гэр рүү явв. Баяр гэрлийг хүргэж өгвөө. Гэрлийн хашааны үүдэн дээр нилээд зогсож байгаа цалахтаа бэбидээ баяртайч гэж хэлж чадсангүй. Үүнээс хойш тэр хоёр бэбиэсээ ичээд хэдэн өдөр уулзаж чадахгүй байлаа. Харин энэ хооронд баярын сэтгэлд ямар нэгэн баясгалангийн оч дүрлэлсэн шатаад гэрэл бол өөр хинээч биш, зөвхөн миний хүн гэдэг бодол эргэлтгүй орж ирээд сэтгэл нь нэг л өөр болж заримдаа дуу дуулмаар шүлэг бичмээр санагддаг болжээ. Үүнд баярыг анх үсэгт нь гэрэл зэмлэж буруушаасан бол баяр гомдохчгүй, уурлахчгүй байсан юм. Гэрэл өөр хүнтэй суугаад сайхан амьдрахад баяр атархахчгүй, гомдохчгүй, харин багынхаа үнэнч нөхрийн жаргалд нь бахархан баярлах байсан юм. Гэвч гэрлийг үнссэн тэр оройноос хойш гэрэл бол хинээч биш, зөвхөн миний хүн гэж бодоод гэрэл бол миний амьдралын цэцэг тул өөр хүнтэй янгийн холбоо байж болохгүй гэж бодов. Гэвч баярын энэ сэтгэл хардах сэтгэл биш, гэрэлд хязгааргүй итгэх сэтгэл байваа. Таны сонсох сувг өгүүлж байна. Баяр гэрэлтэй хэдэн өдрийн турш уулзаж чадсангүй. Гэвч өдөр өнгөрөх тутам уулзах хүсэл нь улам бүр дөрөлдсөн шатна. Тэр салалт нь их дурлалыг шатаадаг, баг дурлалыг унтраадаг гэж Орсын нэгэн зохиолчийн бичсэн нь баярын сэтгэлийн байдалд яг тохирв. Гэвч энэ хоёр удаан хугацаанд уулзахгүй байж чадсангүй. Нэгэн орой гудамжинд яг мөргөлдсөн юм. Сүүлдээ энэ хоёрын бат нөхөрлөл бэбиэ хязгааргүй итгсэн дурлал болон хувирч нөхөрлийн холбоо нь дурлалын холбоогоор давхардан бэхжив. Баяр суух тухай ярихдаа гэрэл сургуулаа төгсөө. Ядахтаа би сүүлийн ангид оръё, бодъё. Энэ бол амьдралдаа ганц шийдвэрлэх асуудал, бодъё. Сайн бодох хэрэгтэй гэдэг байна. Баярч гэрлийн энэ үгийг зүйтэй гэж бодсон юм аа. Учир нь хэдийгээр нөхөрлөл ба дурлалын хоорондох зай маш богинохон бөгөөд жинхэнэ дурлал бол нөхөрлөлөөр дамждаг боловч амьдралаа холбох асуудлыг төр цагийн сонирхлын цаламд хийж болохгүй. Энэ учраас гэрэл бид хоёр үүнээс өмнө бэбиэ нөхөрлийн нүдээр харж байсан бол одоо бэбиэсээ харилцсан дурлагчийн нүдээр харж амьдралын сайн хань болж чадах эсхийг шалгах хэрэгтэй гэж баяр боддог байга. Гэвч баяр энэ шалгалтын эцсийн дүн бол бид хоёрын хамтарсан баясгалант амьдрал юм гэдэгт огтхон ч эргэлздэггүй байв. Баяр гэрлийн дурлалын үн бол асар их хайр сэтгэл байх ёстой гэж бодогддог байга. Гэрлийн дурлал бол анхны дурлал тул бас анхны дурлалаар хариулагдах ёстой бөгөөд чухам үүндээ ариун нандин чанар нь байна гэж бодогддог байв. Гэтэл хөшөөний дэргэд явахынх нь өмнөхөн болсон явдлаас эхлэн энэ бүх бодол нь баярт үл мэдэгдэх шалтгаанаар урван хөрвөлдөж нөгөө гэрэл бол өөр хинээч биш, зөвхөн миний хүн гэдэг бодлын хажуугаар гэрэл бол хинээч байж болно, зөвхөн минийх биш гэдэг бодол орж ирээд удалгүй хоёрдугаар бодол нь улам тодорч нэгдүгээр бодол нь улам бүр балардаж ирэв. Гэвч гэрлийн тухай бодол баярын сэтгэлд дахин дахин орж ирдэг байла. Энэ өргөн говьд Пановтай хамт амьдралаа үхлээс булаан ядаж явхад нь гэрлийн тухай бодол байн байн орж ирж байна. Баяр Пановтай гэрлийн тухай ярьсны дараа ялангуяа хөшөөний дэрэгдэх гэрлийн байдлыг сансны дараа гэрэл бол хинийч байж болно, зөвхөн минийх биш гэдэг бодол дээр нь чамайг ийм хэцүү ажилд явах гэж байхад тийм зан гаргаж байдаг болохоор гэрэл бол олиггүй, адгүй муу хүн гэдэг бодол нэмэгдэн орж ирлээ. Тэгээд муу хүний тухай бодох хэрэггүй. Би гэрлийн тухай бодлыг энэ хэлсэн дотор хай. Чухам яг энэ хязгаар нь үл мэдэгдэх хэлсний дотор хэнч олохгүй газар болоод орхичихыг гэж баярт бодогдов. Тэгээд энэ хэлсэнд болчихсан юм шиг хэвтэж байсан газраасаа зайлж хэвтвэ. Хэлсэнд болсон бодлоос зайлах гэж оролдов. Гэвч гэрлийн тухай бодлоо чухам энд хаяж, чухам эндэл орхиж нурсан хэлсэнд болсон шүү дээ гэж бодоход энэ орчмын газраа
сайн тэмдэглэж авмаар санагдав. Бас бодлоо, энд хаялаа гэж бодоход би энэ хөнгөрөгч юм шиг, үгүй ээ ч юм шиг нэг л хачин бодогдов. Баяр Панов хоёр нэг хуруудаа хувааж идээд цааш явах болвоо. Тэгэд тэр хоёр цааш нилээд явлаа. Гэвч явх нь улам бага болоод амархан улам их болов. Панов хэдэн удаа баярын ярианы хоорондоор нь усаа өгсөн боловч уусангүй. Орой болж халуун наргүй болсон авч өдөр турш халсан газар дороос жигнэх ба тэр хоёрын хүч бүр шавхагдчих байв. Шүн зарим газар алгуур явж зарим газар хөвтөж унтна. Гэвч бүхэл шөндөө бараг бүтэн километр явж чадсангүй ба баяр хид хид дахин шоргочж очив. Шүн дундаас хойш баяр Панова үүрээд арай чарай алхаж явснаа зогсож. Николай Владимирович, та хараач, энэ сайхан модтой нуур байна. За нэг сайхан залгилье. Ер нь сүрхий цангаж байна шүү. Гээд явж байсан зүг рүүгээ цаа. Хаан нуур байна. Та хараач дээ, тэр байна. Үгүй би харахгүй байна. Чухам хаан байна. Энхэн байна шүү дээ. Панов ажиглан харсан боловч юу ч харагдсангүй бөгөөд хязгаар нь үл мэдэгдэх өргөн гол. Захгүй юм шиг үргэлжлээд харанхуй шүний бүдэгт зам гарна. Тэгэхэд нь баяр санааны зэрэглээнд дэмэрч байна гэж мэдээд. Та үнийг уучих. Гэт Панов савтай усаа баярт өгөхөд тэр хоёр болгаад усан дуусва. Та санааны зэрэглээнд дэмэрч байх шиг байна. Гэж Пановын хэлэхэд баяр усаа уугаад нуурын зүг харвал өмнө нь хязгааргүй өргөн говь манхай харагдана. Тэгэхэд нь баяр сая санааны зэрэглээнд дэмэрснэ мэдв. Тийм байна. Би дэмэрч байна. Гэт барьж байгаа усны савыг харсна. Үгүй би уухгүй. Гэт Пановт өгөхөд Панов юуч дуугарсангүй аваад хоосон саваа мөрөвчлөв. Баяр хоёр балга ус ууснаач огт мэдсэнгүй. Ингээд тэр хоёр хөдлөлгүй амарч хэвтв. Дараа нь цааш явсан авч хол явж чадсангүй. Бас л амарлаа. Ингээд хөвтөж байтал удалгүй дорндоос цагаан туяаны зах кивэ. Үүрийн ширүүн салхи салхилж эхлэв. Гэтэл Пановын нүдэнд нэгэн юм сүүмэлцэн бүртэлцвэ. Төвнийг ажиглан харвал чон ачээ. Баяр гой, чон байна. Гэхэд ядарсандаа хөвтмөх зунтсан баяр хариу дуугарсангүй. Гэтэл чон ойртон ирж оцон суугаад үлж эхлэв. Баярч сэрв. Чон бол олон янзаар үлддэг юм аа. Ангарыг гэж нөхтөө дуудах. Эдэш оллоо хүчин туслаач гих зэрэг янз бүрээр ойлдог болно. Энэ удаа тэр чон эдэш оллоо. Хүчин туслаач гэсэн тасалдангүй дуугар үлнэ. Удалгүй 10 гаруй чон цуглаад цүм хөг нийлүүлэн ойлэлтнэ. Тэгэд бүр ойртон ирж газар малтна. Баяр чоны үлэлтийн дуугаар сэрсэн бөгөөд хоёул цугларан үлэлдэж байгаа чоныг ажиглан байсна. Чон өрийн гээ тусгатал дайрдаг юм гин билээ. Гэж баяр хилээд өндөчсөн. Танд сум бий юу? Гэж асуугаад Панов өврөө тэмтрв. Гэвч нөхдөдөө чимээ өгөх гэж бууцаар байгаад авч гарсан сумаа дууссан тул юу ч олдсонгүй. Харин баярт ганц сум олджээ. Баяр түүний авч бууга цэнэглэн мөрөвчлөхөд битгий буудаа. Хамгийн хэрэгтэй цагт буудах хэрэгтэй. Гэж Панов хэлснээр баяр бууга бэлхэн хивээр тавьбаа. Ингэж байтал бас хідэн чон нэмж ирлээ. Чон үлэлт хаа болов. Бодвол тэд нар бүр хүчин хүрэлцэн гисэн бололт. Чон даруй 10 метр зайтай ирээд оцон сууцгаач амаа анга нэвшээлт. Гэтэл үүрийн гээ тусч ойрын юм сайн харагдах болов. Ингэж амаа ангаас чононд хүрээлэгдэд сууж байхад баярт ямарч завшаангүйгээр чоны хоол болох нь хамгийн муухай үхэл гэж бодогдно. Гэтэл Пановыг харахад ямар ч айсан сандарсан юмгүй. Хутга гаргаж бариад сууж байна. Баярт үхнэ гэж бодоход хамгийн тосгүй. Хичнээн жил геологч болый гэж зүтгэн яваад одоо арай гэж шинжилгээний ажилд гарсан атлаа юу ч хийж чадахгүй гэдэг бодол байлаа. Чоннууд бол олон. Тэгээд бас улайрсан чоннууд огт буцдаггүй гэж ярилцдгийг баяр олон удаа сонссон билээ. Гэвч үхнэ гэдэг бодлын хажуугаар баярт би заавал амьдрах ёстой гэж бодлоо. Тэгэд Пановын тайван бүгд шийдэмгий байдлыг харахад үхнэ гэдэг бодол нь үгүй болоод харин заавал амьдрна гэдэг бодол нь ганцаараа үлдэнэ. Харин
хамаа ангайлган байгаа чоннуудыг харахад үхэж магадгүй гэдэг бодол төрнө. Баяр бол амьдралдаа анх удаа амьтайгаа холбогдсон аюулын өмнө уучраад байгаа юм. Энэ учраас чононд бүслэгдээд байгаа явдал бол баярын сэтгэлийг анх удаа үхлийн тухай бодуулж байгаа болно. Гэвч энэ сэтгэлийг нь Пановын тайван шийдэмгий байдал улам шахаж амьдрах ёстой гэдэг сэтгэлийг нь тийч юм басгано. Учир нь ингэж хоёулаа өргөн говьд ядарч явахта Баяр Пановт амьдралын маш хүчтэй түшиг гэж итгэж байгаагаас Пановын байдал баярын сэтгэлд гүн их нөлөөг үзүүлнэ. Панов бол чон олон болоод ойртож байгааг аюултай юм гэж бодовч ингээд амьдрал дуусна гэж огт бодсонгүй. Учир нь Панов үнээс илүү аюултай олон удаа тулгараад амьд гарч байсан юм аа. Харин энэ аюулаас амьд гарахд маш их хүчтэй хэрэгтэйг Панов мэдж байв. Үүнд хамгийн чухал нь сандарч болохгүй. Саруул ухаантай байх явдал гэж бодож байваа. Тэгээд уламж тайван байна. Пановын энэ байдал түүнийг түшиг мэн гэж бүх сэтгэлээр итгэж байгаа баярт улам бүр итгэлийг өгч байв. Чононууд улам бүр ойртож байлаа. За одоо буудэ. Урдаар хутгаа бэлт. Тэгээд бууд. Харин тэр том чоныг буудна шүү гэж Панов хэлв. Баяр бууга бэлтгэхийн хамт хутгаа бэлтгэн хажууда тавьж гохоо дарва. Буудач авалтсангүй. Дахин даралта. Баяр дахин 2-3 удаа дарсан боловч бас л авалтсангүй. Яах вэ? Авалцахгүй юм. Дайчгүй. Нэгийг нь хутгалж албал лав буцах байх. Гэт Панов хутгаа бэлтгэв. Тэр хоёр нурууга нийлүүлэн хутгаа бэлэн барайд бас бууга дэрэгдээ тавин цохиход бэлтэж чоныг довтолгоо гүлэв. Хөдөлж болохгүй шүү. Хамгийн чухал нь сандарч болохгүй. Ирснийг нь хутглаад л байна шүү. Гэж Пановын хэлэхэд баяр толгоогоо тохихоос өөр дуу гарсангүй. Дайчгүй. Би өрд их орны дайны үед сумантайгаа германчуудад бүслэгдээд л гарч байсан юм. Түүнийг бодвол юу байдг юм бэ? Гэж Панов хэлээд омголцсон уруулаа хацлана. Ингэж байтал чоннууд цөм босоцгоо баруун хойш ширтэж байснаа зүг бүртээ тархан шогшицгоо. Дайрах гэж байсан чон ингэж тархан явх нь гайхалтай ажээ. Баяр Панов хоёр учрыг нь олохгүй гайхан алслан холдож байгаа чоннуудыг ширтэн байв. Гэнэт алсад хоёр дахин буун дуу гарваа. Нөхөд минь байна. Баяр үндийн босож Пановыг тэврэн аваад үнсвээ. Тийм байна Панова. Баярыг үнсэж дараа нь хөлсөө арчаад энэ нэмсэглэнэ. За, энхэн махан дээр гарья. Тэд нар маань харах байх та. Гэж Панов хилээд өөрөө босох гиснээ хөлөө хөндөв. Тэгэхдээ Баяр бас л Панова өрөөд манхан өөд алхаж оройд нь гарах гэтэл унаад эргэж гулсан хор мод нь очив. Чи манхны орой дээр гарч тэдэнд мэдэг. Би эндээ бай. Гэж Панов хэлэхэд Баяр гуин манхны орой дээр гараа зогсов. Алсад хоёр морьтой хүн сүмэлцэн харагдана. Тэр хоёр хүн дахин хоёр буудаад тал бүхэн рүү дурнд. Баяр дурндж байна. Одоо лав биднийг харах байх гэд баярлан эргэж Пановт хэлэх гэтэл хөлийн доорх элс нурж гэдэр гулсав. Баяр нунтаг элснээс хэд самарцснаа хазаад авлаа. Гэвч тус болсонгүй. Амаара дүрэн элстэй бөмбөрсөөр Пановын дэргэд очив. Дахин яарч түргэн гарах гэд бас дахин гулсан өнөв. Тэгэд арай чамаа манхны орой дээр гарвал нөгөө хоёр хүн цааш явж байлаа. Баяр хашгирсан боловч тэр хүмүүс сонссонгүй. Гэтэл Панов мөлгсөөр манхны орой дээр гарлаа. Тэр хоёр улан бүр холдож байгаа хүмүүсийн хойноос ядарч анилцсан урамгүй нүдэрэ ширцээр хоцров. Гэвч тэд нөхтөн тэр хоёрыг ирж аваа гүцснээр барахгүй нөхтөн морьтойгоо явж байгааг харжээ. Үүнд тэд нөхөд минь угалцыг аюулгүй өнгөрүүлсэн бололтой гэж бодоод баярлаа. Удалгүй нар гарч халуун нь тэсвэрлэшгүй болвоо. Үдийн хэрд тэр хоёр сүүлчийн хүчээ шавхан элс самардаж мүлгэж байв. Панов хагас шоколад гаргаж түүнийг баяр дэмтлэн өгөв. Та хаанаас олов? Гэж баяр асуув. Баярт үнэхээр гайхалтай юм санагдсан юм. Учир нь баяр өөртөө байсан шоколадыг хувааж идээд дууссан гэж бодож байсан билээ. Гэтэл хаанаас хагас шоколад гаргаж ирв. Үнэн дээр энэ шоколад бол Панов баярын шоколад өгөх бүрд нь үлдэж байсан шоколад юм а.
Одоо түүний Панов зарцуулж байгаагаа баярт хэлснээр гэнэт гарч ирсэн шоколадны асуудал дуусав. Таны сонсох сувг өгүүлж байна. Эрэлт. Шинжилгээнийхэн зүрх хайрхны өвөрт угал зөнгөрүүлжээ. Харанхуй эс манарын хойлрах тул бэби ач харха болов. Бас мордооч чухам хаачсан яаж байгааг мэдсэнгүй. Заримдаа аль нэг нь байраасаа хөдлөх хэрэг гарвал бусдаасаа урт олс татаад түүнээ дагаж тэмтэрэн явна. Энэ хооронд тэд нар ирээгүй нөхдөдөө маш их санаа зовж байсан тул хааяа нэг хоорондоо ярвал үргэлж нөхдийнхээ тухай ярилцдаг байв. Гэвч дамдан борлогтой хойно тэр хоёр маань гайгүй байхаа. Бас тэгээд угалцад цохиулаад ч хүн осолдохгүй гих зэргээр ярьснаар тэдний сэтгэл баг зэрэг тайтгарвч бас л Панов баяр хоёр яаж ява бол бид нар ч яах вэ бүгдээрээ байна. Тэр хоёр минь хоёулаа шүүдэ гэж бодно. Гэвч одоодоо ямар тусламж үзүүлэх билээ гэхэд ямар ч тусламж үзүүлж чадахгүй нь өөрсдийнх нь байгаа байдлаас тодорхой ч. Тэгээд угал зарилмагц шалавхан явж угтан ирэхээр тогтжээ. Ер нь угал зарлахын өмнө нөхдөө хаан байгаа гэж хаашаа явах билээ. Орчин тойрны юу ч харагдахгүй. Энэ элсэн шуурганд баримжаалах юмгүй. Хэдхэн л алхвал эргэж ирэх найдваргүй ачи. Гэтэл энд хэрэглэх ганцхан баримжаа бол татсан олс тул ийм баримжаагаар хичнээн хол явж гавих билээ. Ингэж байтал угал зарилж тэнгэр цэлмэг болоод тэд нарын нүдэнд ертөнц бүх дүрсээр үзэгдэв. Гурвлан хэрсэн мордон төдийл явж чадсангүй тул хол биш байна. Тэд туйлдаа хүртэл цангасан мордоо байраас нь баруун талд ойрхон байгаа нэгэн хуучин худгаас усалцгав. Өөрсдөө ч авч явсан цэвэр усаараа цай чанаж ууцхан гол орцгооч Панов баяр хоёрыг ирэхээр дөрвөн ирэлчин гарлаа. Эрдэн идэр хоёр нэг бүлэг, бат дамдын хоёр нэг бүлэг болж явав. Эднэр хэсэг яваад л буудаж дохоогөх ба дурна. Ингээд анхны өдрөө хичнээн явсан боловч баяр Панов хоёрыг олж чадсангүй. Шөнийн 10 цагийн орчимд хэлэлцсэн ёсоор майхандаа цугларч цай хоол идээд мордо солиод дахин эрэлт гарлаа. Гагцхүү, энэ удаа идэр майхан сахиж оронд нь эрдэнтэй хамт төмөр явлаа. Тэд нар тэр шөндөө ирсэн боловч бас л олсонгүй. Нөхдөө ирээд олдохгүй байх тутам сэтгэл нь улам зовцхон, буудах нь улам улам олон болно. Үүнд өглөө баяр Панов хоёрт харагдаад цааш явсан хоёр хүн бол эрдэн төмөр хоёр байсан юм. Баяр ядарсан дорой дуу тэр хоёрт дуулах нь битгий хэл. Цуугаад метрийн цаан тархан идэж байгаа ноктрунуудын анхаарлыг татаж чадаагүй бил. Эрдний хамаг анхаарал гагцхүү нөхдөө олоход зоржээ. Тэр амнаасаа огт салгадаггүй гансаа хүртэл өвөртлөд өдөр турш тамхи татсангүй. Тэгээд эрдэн төмөр хоёр өдрийн турш ямарч амжилтгүй элсэн говийг хөрөөдөн ирсэн юм. Харин дамдан бат хоёр явсаар өглөөний нар тусч байхын үед баярын өгсөн морины хүүрийг олж авч цааш юу тач тохиолдсонгүй. Морины хүүрийг харснаас хойш сэтгэл нь бүрч зовв. Дамдан тэр үхэд нилээд хөөсөн морийг наривчлан үзээд шүдэн хөхөрсөн тул хортой ногоо идэж үхснийг мэдсэн юм. Тэгэхтэн батын амнаас үргэлж гардаг. Яаж мэдэвэ? Тийм гэж миний бодход гээд үргэлжилдэг яранч гарсангүй. Харин хязгааргүй үргэлжилсэн говийг нүд салгалгүй дурандан байна. Дамдан морины хүр үзээд тэр хоёр осолдоод элсэнд дарагдсан юм биш байгаа гэж бодно. Гэтэл Панов шиг хүнээс үхэл айдаг юм. Харин та нар бушуу ирж олох хэрэгтэй гэж ямар нэгэн дуу хэлэх шиг болдог байна. Ингээд тэр хоёр бас л юм олсонгүй явсаар үдшийн бүрэнхий болохын үед нэгэн элсэн манхны өвөрт ирээд цааш хаашаа явхаа ярилцаж байтал гинэт манхны ард буу дуугарва. Тэр хоёр бие биесээ харалтсан гинэ. Учир нь тэр хоёр энэ бууны дуу бол Панов баяр хоёрын дохио гэж боджээ. Бат морин дээрээсээ хоёр дахин буудав. Гэтэл дараагаар дөрөв дахин буудах тул сонсогдов. Тэр хоёр баярлан нөгөө хоёр маань гэж хашгараад морины амыг эргүүлв. Тэгэд бушуухан давхиж манхан дээр гарвал цаана нь бас нэгэн элс гүвэ харагдана. Тэгхтэн давхиа дундаа дамдан буудав. Гэтэл тэр гүвэний цаана бас буу дуугарв. Мордо ташуурдан уралцсаар
нөгөө гүвэн дээр гарвал өмнөөс нь хоёр морьтой хүн хурдлан ирж байна. Харвал Эрдэнэ төмөр хоёр ачээ. Бат дамдын хоёр хурч очивол Эрдний буу мөрөндөө байгаа боловч бас нэгэн буу барайд давхиж байна. Тэр хоёрыг очмогц Эрдэнэ төмөр хоёр зогсож. Дайрлцсангүй юу? Гэж Эрдэнэ асуугаад барьж байгаа бууга зааж. Николай Владимировичийн буу байна. Гэт тэр хоёрыг харахад нь Эрдний царайд гониглын туяа тодорно. Дамдын бот хоёр үг дуугүй бууж тэр бууг үзнэ. Дамдын бууг барайд үзэж байхад нь түүний нүднээс нулимс тусална. Тэгээд аман дотор. Пано. Пано. Гэж шивнэг хэлснэ. Нүгэл байгаад. Гэт ханцуугаараа нулимсаа арчиж. Эрье. Даанчтай олохгүй. Гэж өөртөө хэлээд санаа алдан ийш тийш харна. Эрдэнэ төмөр хоёрч мориносоо буваа. Оллоо гэж баярсан сэтгэл хоосон болсон тул цөм урамгүй байна. Гарцаагүй Пановын буу ачээ. Энэ бол харсан хүн бүхний нүдэнд туссан маш гоёмсог эцэд. Шувууны хоёр амтай буу юм. Пановын энэ буу бол түүний түүхтэй холбоотой зүйл билээ. Пановорд тулын бууны заводод хар ажилчнаас эхлээд Сильезер зэрэг ажил хийж байсан ба дараа Сталины 1-р 5 жилийн төлөвлөгөөний эхний үед сургуульд орч Эрдэнэ хүн болсон юм. Тэгэд дараа Панов Казахстанд чухал баялагийг нээж Сталины шагнал авахд туулын заводынхан өөрийн ажилчин байсан Эрдэнэтэнтэй бахархаж тус хайлан хийсэн ангийн буу бэлгэлсэн юм. Иймд энэ буу бол зөвлөлт засгийн ачаар хар ажилчнаас алдартай Эрдэнэтэн болсон Пановын түүхтэй холбоотой буу юм. Дараа нь Бат Дамдын хоёр хортой ногоо идэж үхсэн баярын морьтой тохиолдсон ярав. Бас Эрдэнэ төмөр хоёр баярын эмээлийг олсноо ярьжээ. Хүмүүсийн сэтгэл улам чих зовж Панов баяр хоёр амьд үхсэн үү гэдэг асуудал улам хурц болоод бүх зүйлээс үзэхэд үхсэн байж ч болох юм гэдэг бодол төрж байна. Гэвч тийм хүмүүс дүхнэ гэдэг бол боломжгүй санагтаад амьд байгаа байх гэдэг найдвар хүн бүхэнд бий болно. Тэгэд тэд нар мөр олох гэж оролдовч ойр орчимд юу ч харагдсангүй. Дамдын мөр хайж явснаа хэвтээд элсний ширхгийг шагаан харснаа. Нөхөд минь энд морьны мөр байна гэж нөхдөө баярлуулсан боловч цааш мөр нь алтхо болов. Учир нь 20-од минутын өмнөөс нилээд хүчтэй салхи гараад нунтаг элсийг урсхан хөдөлгөсөн тул энхүү сул элс дээр мөр байсан ч үгүй. Хүмүүс бие бие харалдсан хэдхэн минут шахам дуугүй зогсноо. Үгүй. Өөхөх ёсгүй. Эри, сайн эри. Харин эрэл удааширах тутам энэ усгүй говьд аюултай шүү. За мордоцгой. Гэж дамдан хэлвэ. Тэд нар хоорондоо 200-аас 300 метрийн зайтай самнан шөнийн 3 цаг хүртэл ирсэн боловч юу ч олсонгүй. Харин сүулдэ дохио болгож буудсаар байгаад авч явсан сумаач дуусаад бас хашгирсаар байгаад хоолн сув. За одоо майханд очий доо. Тэгэд морь солж унаад ирцгээ. Өнөөдөр олохгүй бол хэрхэвч болохгүй гэж Эрдэнэ хэлв. Эрдний үгэнд хинч хариу дуугарсангүй. Гэвч цөм Эрднийг дагаж майхан руугаа давхин явцгаана. Өөрийн гээгээ тусч хол бараа бүртэлцэн харагдах болов. Довтолсоор байтал майхных нь бараа харагдана. Гадн түлсэн галаас синхруутаа бүргэлэн гарна. Морд нь майхны цаад тал бэлчээрлэн идэж байлаа. Нөхдийнхөө өмнө давхиж ирсэн дамдын морьны амыг татчих. Нөхдөө хараач борлог морь. Тэр байна гэж майхан руугаа зав. Цөм харвал үнэхэр чөдөртөө морьдын дотор борлог эмээлтэйгээ сул идэж байва. За хөдлөе. Баяр Панов хоёр элс маажлан мөлгсөөр 11 цаг болов. Нар уламж хүчтэй шарна. За нэг амрыг. Хүч сүрхий сулдаж байна шүү. Бас ядахтаа аманд элс орсон нь заваарад байна. Гэж манхны орой дээр мөлгсөөр арай л гэж гарсан баяр хэлв. Тэгээд тэр хоёр түрүү урагшаа гарсан хэвээр хөдлөлгүй хэвтнэ. Баяртаа. Ингээд үхэх нүү гэж аюултай бодол байн байн орч ирнэ. Гэтэл амьдралын сайхныг үзээгүй өөрийнхөө өмнө тавьсан хичнээн сайхан бөгөөд их зорилгыг биелүүлээгүй байж дөнгөж 20 хэдхэн наслаад үхнэ гэж санахад тэр зүгтааж байгаа амьдралаасаа бүх чадлаараа зуурах хэрэгтэй гэж бодогдно. Би Алтайд очиж чадахгүй гэж юу? Би Улаанбаатарт очиод
нөхөдтэйгөө ярилцаж чадахгүй гэж. Би Монгол орноор явж Эрдэнсийг нээж чадахгүй гэж юу? Гэдэг асуудлууд түүнд орж ирнэ. Гэвч би энэ бүхнийг чадна гэж хариулах гэхэд үндэс олдохгүй. Гэтэл чадахгүй гэж хариулах гэхэд хүсэл олдохгүй байлаа. Баяр, аль баг сургуульд байхаасаа эхлээд амьдралдаа ямар нэгэн гайхамшигт зүйлийг хийх юм гэж боддог байсан билээ. Тэгэхдээ амьдрал бол энэ насаар дуусахгүй. Төвний хэдэн 10 жилээр биш хэдэн мянга төмөн жилээр урт болгож болно гэж боддог билээ. Би биеэрээ 100 жил амьдарч чадахгүй ч гэсэн бүтээлээрээ 1000 жил амьдарч чадна гэж боддог байсан ч хэлдэг байсан ч билээ. Тэгээд нэг л том зүйл хийн. Тэгэхдээ тэр хийсэн юм нь олон олон жил хүмүүсийн баяр баясгаланд үйлчлэх зүйл байх ёстой гэж боддог байсан юм. Заримдаа тооны эрдэмтэн болж Евклидийн геометрийг өөрчлөн шинэ геометр зохион гэж боддог байсан. Заримдаа Ломоносов шиг бараг бүх шинжлэх ухаанд шинийг нээсэн хүн болно гэж боддог байсан. Заримдаа их зохиолч болж хүндрэлтний эрдний санд орсон гайхамшигт зохиолуудыг бичнэ гэж боддог байсан билээ. Тэгэхдээ бүтээл бол олон түмний баймачин гайхамшигт юм болж чадна гэж боддог байлаа. Ингэж өөрийн бүтээх зүйлийг эрсээр байгаад эцсийн эцэст геологч болж газрын хөрсөнд нуугдсан баялагийг олон түмний алган дээр тавьж өгнө гэж шийдсэн юм. Тэгэхдээ хүний тусад олон олон жилээр үйлчлэх баялагийг нээхийн тулд удаан амьдрах хэрэгтэй. Бас их хүч гаргах ёстой гэж мэдсэн юм. Гэтэл тэр их ямыг бүтээхэд хамгийн чухал хэрэгтэй амьдрал нь одоо хутхны ирэн дээр тавигдаад байна. Харин баяр бол муу амьдралаас сайн үхлийг дээр гэж үздэг юм. Учир нь олны хэргийн төлөө сайн үхэх явдал бол олны жаргалд үйлчилж байгаа бөгөөд 1000 жил дурсагдах үеийн нэгэн юм гэж үздэг билээ. Харин одоо энэ говьд юу ч хийж чадаагүй яваад үхнэ гэдэг бол завшаангүй үхэл гэж бодсноос яагаад ч болов амьд гарах хэрэгтэй гэж бодож байв. Гэтэл яаж амьд гарах вэ гэхэд нэг л найдвартай хариу олдохгүй байв. Баяргүй. Улаанбаатарт очиод энэ явдлаа Элсэн говьд мөлгсөн нь гэж гарчиглаад өгүүлэлэг болгож сонинд бичээрээ. Сайхан юм болно шүү гэд Панов инех гэснэ чадсангүй. Харин ядарч туйлда хүрээд галан буурсан нүдээр баярыг харж дохно. Баяр хариу дуугарсангүй уруулаад ологоод санаа алтнаа. Бид хоёрыг нөхөд минь олох болов уу гэж баяр сул дуугар асав. Ололгүй яах вэ? Хэн эрвэл тэр үргэлж олдог гэж дуу байдгийг мэдэн бицтээ. Та үнийг идчих гэж Панов шоколад гаргаж баяр төгөөд өндийн сууж сүнэ. Үнэн дээр энэ хоёрын тэр үеийн байдалд үхэл гэдэг аюултай зүйл босгон дээр гарч ирээд байгаа юм аа. Панов бол хэр чадлын хуваар урагшаа хөдөлж чадхаа болсон хүн. Гэвч түүн сэтгэлийн маш их хүчин байгаа учраас зөвхөн урагшаа хөдлөх нь битий хэл. Амарч суухдаа өндийж сунах чадал гарч байгаа юм. Бид хоёр ингэж үхчихвэл завшаангүй байна да гэж хэлээд баяр Пановыг харж гүлэрнэ. Үх нэ. Юун амархан юм бэ? Та Челюскенциг санаач. Хязгааргүй далайн дунд өчөөхөн мөсөн дээр хаягдаад байхад нь үхэл гэдэг зүйл бол бид хоёрын өмнөхөөс том харагдаж байсан байж магадгүй ш. Гэвч аврагдсаар Москвагийн гудамжаар хэдэн сая хүмүүсийн баяр хүргэсэн гаруудыг талархан нэмсэглэж явсан шүү дээ. Нохооныхоо махыг идэж өмнөд туйлыг нээсэн амундээсэн. Аз Африк Австралийн өргөн говийг хэдэн хоногоор ус хоолгүй туулж байсан Бержевалский. Михул Махлай зэрэг олон олон хүмүүс амьд гарч байсан байхад бид хоёр хаанаас үхдэг юм бэ? Бээж хамгийн наад зах нь чиний хором хүртэл амьд явна гэж бодож байна шүү. Гэт Панов хөнгөнтөл инээв. Гэвч түүний энэ инээдэнд туйлдсан ядарсан өнг илэрхий байлаа. Амьдралыг үхлээс булааж авах хэрэгтэй. Хэн амьдралын төлөө жинхэнэ ёсоор тэмцэж чаддаг бол тэр амьдрал гавь ятаж байдаг. Түүнийг амьдралч хүндэтгэн хайрладаг. Түүнээс үхэлж айж зайлан явдаг билээ. Гэвч амьдрал гэдэг бол их өргөн зүйл юм. Салгансан бузар гудамшигт амьдрал, цацарсан ариун гэрэлт амьдралын хооронд тэнгэр газар шиг зай байдаг. Тэгэд бас амьдрал бол анх хүнд үрийн төдийгөр олддог. Харин үүнийг усалж тариа цэцэглүүлэх жимс гаргах тэр жимсээ өрөч олон түмэндээ эдүүлэх бас үргэлж жимс гарч улам цэцэглэж байх болгох нь түүнийг эзэмшигчээс болох юм.
Николай Владимирович. Би энэ явдлаа зовох цагт нөхрийн чанар танигдна гэж гарчглаад өгүүлэлэг болгож бичнэ гэд баяр нэнцэглэн тохоо дээр өндөв. Энэ бол өөр яриа. Тэгэхдээ элсэн говьд мөлхсөн нь гэвэл зүгээр дээ гэж Панов хэлээд баяр руу харж хажуултан хэвтэв. Баярт босоод явмаар санагданаа. Гэвч босох гэсэн нь нэг л болмооргүй байв. Гэтэл нөгөө амьдрах хэрэгтэй. Яагаад ч амьдрах хэрэгтэй гэдэг нь бодогдов. Тэгвэл амьдрахын тулд босоод Панова үүрээд түргэн алхаад зогсолтгүй явж нөхөд дээр очих хэрэгтэй гэж бодогдов. Гэтэл Панов хуучны нэгэн орс дууг оянглуулан дуулж эхэлвэ. Баяр үндийч суугаад түүнийг чагнаж байснаа. Та мөн дог дуулах юм а гэж хэлв. Панов дуугаа тасалж нүдэрээ нэмсэглэн. Тийм байна гэж юу? Тэгвэл оперын жүжигчин болох юм байна гэд инээмсэглэснэ гинт царай нь ховорч юу болов гэж хэлээд эргэж харлаа. Баярч эргэж харав. Гэтэл саяхан зүтгэж мүлгсөөр арай чараа гарч ирсэн манхны ёроол өд Пановын борлог морь цолбуураа чирсээр гарч ирлээ. Санааны зэрэглээ биш байгаа гэж тэр хоёр бодоод нүдэ арчин анивчин дахин дахин харав. Гэтэл борлог морь бүр дэрэгдэн хурч ирээд зогсов. Ура! Борлог морь! Гээд ухасхийн Пановыг тэврэх гэтэл гэдрэг хараад ухаан алтан унжээ. Панов бол цангаж үлсхийн ховд туйлдаа хурч. Тэр авч явсан уснаас хэдхэн балгыг уусан ба юмнаас маш багыг ийдсэн билээ. Панов өөрийгөө яаж хийгээд болно? Харин баяртаа өгөх хэрэгтэй гэж бодсноос тэр баяраас илүү цангаж үлссэн ба хүчин чадлаар баяраас илүү дор очсон байлаа. Гэвч Пановт маш их сэтгэлгээний хүчин байсан юм аа. Тэр нь түүнийг барьж явсан юм. Гэтэл борлог морийг хармагц, сэтгэл нь давармагц, ухаан алдан унсан болно. Панова! Гэж хашгирвал хариу дуугарсангүй тул Пановын толгойг өндийлгэн өвдөг дээрээ тавиад та яаж байна? Гэж хэд дахин асууснаа нүднээс нь нулимс гарлаа. Нилээ дутсны дараа Панов санаа алдаад баяр руу ширтэж байснаа энэ нэмсэглэж. Эрэгтэй хүн нулимсан да. Хацран цайрдаг гэдэг үнэн юм а гэж хэлв. Ингээд нилээд байсны дараа Панов сэргэж хоёул борлог мориндоо сундалтан баруун зүг явж 2 цаг босны дараа зүрх хайрхны бараа харсан ба дахин нилээн явж байгаад дурандвал уулын хажуу өөд гараад идэж байгаа морьд харав. Удалгүй майхны гадна очиж эдэртэй уулзав. Мориноос буухта баяр Пановын бүг борлог морьтой тохиолдсон манхны ёроолд мартаж орхисноо мэджээ. Ингэж очсон Панов баяр хоёрын борлог морь эмээлтэй идэж байсныг хоёр нөхдөө ирээд амжилтгүй буцаж очсон нөхд нь харжээ. Тэд нар уулзаж бүх ээл явдлаа ярилцвал Панов баяр хоёр борлог морьтой тохиолдож унснаас хойш 30 минутын хой нөхд нь тэд нарын бууга хийсэн газар очсон ачи. Таны сонсох сувг өгүүлж байна. Хэн татав? Шинжилгээнийхэн баяр Пановтайгаа учир баяр болцоогод 2 өдөр өнжиж 3 дахь өдрийн өглөө эрт босч цааш хөтлөв. Ингээд хэдэн өдөр бичигт богдын салбар уулуудаар хэсүүчлэн их ээхэн хэмжээний газрын геологийн зургийг авсан ба нэлээд зүйлийг цугларуулав. Өвөнд энэ зэрлэг газар уулсын хавцал сайр зэргээр нуугдсан усыг олоход маш бэрх ажээ. Ийм газар хэрв дамлан яваагүй бол ус олж уухгүй, хатаж үхэх нь болцоогүй хэрэг биш, бүр эргэлзээгүй хэрэг байв. Дамдан зөвхөн ус байгаа газрыг олохдоо чадамгаа биш, ууж болох эсхийг бараг харамгц тодорхойлно. Энэ нь их говийн амьдрал хэн бүхний ямар сүрхий шинжлэх ухаанд сургасныг үзүүлнэ. Аймшигтай их хад хавцлуудыг өгсөн уруудах, асаг хисаг дамжин, зарим газар морьтой, зарим газар морой хөтлч явглан явсаар нэгэн орой уулсын завсардах айтайхан газар буудал. Эргэн тойрон хадархаг өндөр уулс харлан харагдаж түүний элгэндэх эгц өндөр хатан цохоонууд хүрэн бор илгээ наран эх мэт харагдах бөгөөд жаргаж байгаа нарны туяанд уламж олон өнгийн гэрэл цацруулан байгалийн гоёмсгийг гайхуулан шинжилгээнийхний хорхоо хөдөлгөнө. Алсад харагдах уулсын оргил манан будан татаад холоос гарахад зэрглээнд өндөр нам болох нь түүний баялагийг нээн гаргахаар ирсэн зочдыг амарчилж мэдчилж байгаа мэт ажээ. Тэд нарын буусан газар хадны завсраас нэгэн горх шуугин гарсан бөгөөд
түүний хажуугаар нилээд олон тоор амод ургажээ. Оройд нь багширан ургасан, навч мөчрөн, нар борооны халхавч мэт бөгөөд бас горхины дагуу газар энэ хатуу хахир говьд ямар учирлаар бий болсон гайхаж баярламаар нилээд өргөн хэмжээний сайхан зүлэг үргэлжилжээ. Энэ газар нь байгалийн талаар аятайхнаас гадна геологийн хөрсний талаар маш сонирхолтой тул шинжилгээнийхэн энд төвлөж хэдэн өдөр ажиллахаар шийдвэрлэв. Дамдын эндээс цааш хэтэрч байгаагүй тул үүнээс цааш газрыг үл мэднэ. Асах хадын оройгоор элдв амтд сүлжилдэх бөгөөд энэ эзгүй ууланд туйлж явсан зэрлэг амтд шинэцэн орж ирэх нь айгүй ба бас сонин хэрэг байна. Гэвч эзэнгүй байсан нутгаа өдөр ирэх тутам эзэмшин ашиглаж байгаа монгол хүмүүстэй эвлэрхээсүр яах билээ. Аргалгуулц, янгар ямаанууд өндөр хадны орой дээрээс шин зочдыг ширтэн ажиглаж байгаа нь үнэхээр ч эвлэрэх гэж байгаа мэт байлаа. Тэрч байтугай окторгуйд халин дэлэн дэгдэх хүчит шувуунууд хүртэл шинжилгээний ангийнхны дээгүүр эргэлд нисэж зочдыг угтан буулгаж байгаа мэт ачээ. Удалгүй цагаан майхан босоод утаа өргөлөн цай хоол буцалж эхлэв. Өдөр турш өгсөн уруудан зүтгэж ядарсан морд нь дэлгсэн ногоон торох шиг сайхан зүлгэн дээр тархан тавтай идэв. Хүн дайнд нэрвэгдэж ядарсан хүмүүс нь цай ууж хоол идэж хэсэг амарцгав. Тэгээд оройн сэрүүн болохын хамт явганаар ажилдаа гарцгаана. Энд хуура сайраас бусад газраар явган явхаас өөр аргагүй юм. Энэ учраас ч тэд явган явцгав. Пановын хөлбөр зүгээр болоод явган явхад ямар ч саадгүй болсон ба дамдын баг зэрэг майжгана доголохоос өөр гимгүй болч. Эрдэн, Бат, Төмөр гурав газар орны ерөнхий байдалтай танилцахаар явлаа. Дамдын эдэр хоёр мордо харах, майхнаас ирхэх, юмаа эмхлүүлэх зэрэг босад ажил хийхэр үлдв. Панов баяр хоёр элдв өөр бичигч хэмжүүр хэрэглэлүүдэ зохистой газар олж тавих ба тохиромжтой газраас салхины хүч хэмжих ажлыг хийхэр явлаа. Нар бүр жаргаснаас хойш цөм майханда цуглав. Тэгэд геологч нар нь өдрийн цуглуулсан зүйлс хэмжсэн юмныхаа тухай тэмдэглэлээ бичгээр лаа барьж суцгав. Удалгүй тэнгэрт тоо томшгүй од гялалцсан гарна. Нилээд орой болсон хойно хэрэггүй тунгалах сар ертөнцийг гээгүүлэн дорнод уулын цаанаас өнгийж гарлаа. Эргэн тойронд лаглан харалсан хар хаднуудын орой цаадах тэнгэрийн цэнхэр өнгөнд дэвсгэрлэн элдв дүрсийг бий болгочээ. Зарим нь цаадах үүлтэй таширлан бүр үүлэнд тулсан юм шиг сүндэрлэн харагдана. Юм бүхэн нь маш гайхамшигтай бөгөөд шөнийн тэнгэрийн өнгө нь үнэхээр өнгө нийлсэн аж. Шинжилгээнийхэн хоол идцгээж цай усны дараа унтахаар хэвтцгээв. Тэр шөн төмөр морд манах тул хувцас сэлж өмсөөд бууга авч мань анхаарлаа. Идэж байгаа морд нь сарны саруулхан дэлхэн харагдана. Сэрүүхэн салхи хойноос үлээж маш тааламжтай бөгөөд нойрч үл хүрнэ. Одны байдлыг ажиглавал шүн дунд болж байх шиг байна. Төмөр мордныхоо цаана гараад нэгэн хадны хажууд очиж тамхи татан хажуултан хэвтэв. Яасан сайхан уулууд вэ? Нилээд чадалтай л архитекторын төлөвлөгөөгөр уран маасруудын гараар л засагдсан юм шиг. Энэ сайхан ориглуудын дэргэд Египтийн пирамидууд ч ялангүй бодогдно. Гэвч энэ бол байгалийн бүтээл. Харин Египтийн пирамид бол хүний бүтээл юм. Ер нь говь тал гэдэг чинь сайхан орон юм да. Нэг бол оргил, эсвэл энд үүдсэн юм шиг хоолон хөндөнүүд. Хаанаас нь л харвал цөм алган дээр байгаа юм шиг. Нүд чинь гүйцвэл харагтун би бэлэн байна гэж бүтсэн мэт. Иймэрхүү тал дамсгалахад хүртэл нэг л чөлөөтэй дэлгэр манай нутагт одоо үед ингээд л хэвтэж байгаа бол хамар ам хорстол таан ханхлаад ямар сайхан байх билээ. Говь талын сайхныг мэдэхгүй залуу хүмүүс говийн хүн болсноос хангайн бух болсон дээр юм гэдэг гин бил. Тэр хүмүүст энэ бүхнийг үзүүлээд нүдэн ээж гараа хөтлөг гэж хэлэх юмсан. Энэ уул хад шиг лүглийсэн бүхтээ ёстой л ганган улаан тэмээнүүд говьос өөр хаан байгаа юм бэ. Заг бол бараг л чулуу нүүрс гэсэн үг шүү дээ. Хэрэн барьлах шиг өндөр оргил нүд алдам хязгааргүй тал хөндөө. Харгана, багаалж, шавг, тоорой мод, баавгай, эрвэс, үнэг чон, элдв гүрвэл, гөрөөс, хулан, тойром, цайдан бүрд тэсвэрлэж болшгүй халуунд шүд хаах ташсан устай хүйтэн ходгууд.
талгойгоос өөр хаан ингэж хослон жигдэрсэн байдаг билээ. Хүмүүс нь хүртэл хөрс даасан хүрэн бор царайч. Гов гэдэг чинь сайхан орон юм даа. Гэвч хангай бас сайхан нутаг шүү. За да. Хүнэл тасаж сурсан бол тэр нь сайхан байдгийн мэт. Нэгэнд нь хангай сайхан, нөгөөд нь хот сайхан, гуравдагт нь тал сайхан, дөрөвдөгт нь говь сайхан. Бүгдд нь их орон сайхан юм да. Ингээд үзэхэд хангай говийн хооронд халахын сайхан нутаг гэж дээ нацагд орж сайхан бичсэн юм шүү. Үгүй би буруу хэлж байна. Говь хангай гэж говьор эхэлдэг байхаа. Тийм тийм говьор эхэлдэг. Гэж бодтол цамцныхан араас хүн татаад авах шиг болов. Хэн ингэж татдаг билээ? Гэж бодоод эргэж харвал 10 метрийн цаана лүгхийн харагдах том хаднаас өөр юм үл харагдав. Тэгхтэн дахин урдах ёсороо хевтвэ. Төмөр араас нь юм татхад хүн татлаа гэж бодоод өргөж харсан юм. Гэтэл биш байв. Тэгээд биэл буруу бодчихлт. Ер нь энэ говьд хэн намайг татах билээ? Гэж бодоод дахин урдах юма үргэлжлүүлэн бодов. Гэтэл хэдэн минут болсны дараа дахин бүр хүчтэй уугзран татлаа. Төмөр цочин босох гээд урагшаа халтарч оно. Маш түргэн босож харвал бас л нөгөө хаднаас өөр юу ч харагдсангүй. Хэрв нэгдүгээрт таталтын дараа төмөр хин намайг татав гэжтэй. Би буруу бодчихье гэж бодсон бол хоёрдугаар удаа татсны дараа аргагүй л намайг татсан шүү дээ. Харин юу татсан бэ? Тэгээд харагддаггүй ямар сони юм бэ гэж бодох зуур бууга бэлтгэд. Хэм бэ? Гэж чанга бус дуугаар асуув. Гэвч хариуч дуугарсангүй. Юм ч харагдсангүй. Тэгэд дахин хэвтсэнгүй. Гэвч юу намайг татав? Гэж бодогдно. Харин чухам тийм юм намайг татав гэж хэлэх юм олдохгүй байв. Ингээд явж байтал өмнөх гүвгэр дээр нүдний болонд нэгэн хүн зогсож байх шиг харагдаад агшин зуур талд орлоо. Төмөр ах тэр амтныг харахад бүр хүн шиг харагдсан боловч эргэлтэх нь арай л урт бийтэй юм шиг харагджээ. Тэгэд түүнийг чон бололтой гэж бодоод дахин харагдвал буудна гэж бодоод цаашаа явлаа. Гэтэл өмнөх гүвгэрийн цаад руу ямар нэгэн аажим явцтай том амтны хөлөөр чулуу нурж байгаа нь тодхон сонсогдно. Чон биш ээ. Болих амтан бололтой. Гэж бодоод юу ч гэсэн очиж харахаар урдах гүвгэр дээрээ гараад харсан авч ямар ч амтан харагдсангүй болоо. Төмөр үүнээс хойш хөвдсөн ч үгүй, зогссон ч үгүй явлаа. Ингэж байтал үүрийн гиг алсаас цайвартан сэрүүн салхи сэнгэж эхэлвэ. Төдийл өмнөх өндөрлөгийн орой дээр нар тусаж нөхтөн босцгоо. Хамгийн дөрөнд бат босоод майхны гадаа зогсож өглөөний тунгалаг агарыг цээж дүүрэн татан сунайснаа. Төмөр рүү шууд ирв. За батхуй, сайхан ойрсов уу? Гэж төмрийн асуухад бат инээмсэглэн. Яарэ юу байх вэ? Харин та манан гэж нэг, манаж байна гэж нэг, мансан гэж нэг ингээд 3 удаа унтчих гэж байгаа биз дээ. Хашир хүн дайжгүй ээ гэв. Харин хүслэр болсонгүй шүү. Гэж хэлээд төмөр инээмсэглэв. Төмөр батад хэвтэж байхад нь татсан юмны тухай хэлмээр санагдсан юм. Гэвч хэлсэнгүй. Учир нь мэдэгдээгүй юм ярьж цурхал тараагаад хэрэггүй гэж бодсон юм. Тэгээд төмөр явдаг 2 морийг хэрсэн хэрэсийг тавьваа. Нөхтөн цөм босож баяр идэр 2 цай чана. Баяр гал түлж цайгаа тавьсны дараа урд доороо тавьсан хэмжүүрүүдэ эргэж үзэхэр явлаа. Төмөр майхандаа орж цай болтол түр дуг хийхэр хэвтв. Шөнийн турш нойргүй явсандаа ядарсан төмөр хевтсэн дороо унтлаа. Дамдан, Панов, Эрдэн горовч босоцгоо. Хүмүүс ор дээрээ хурааж идэх юма бэлтгэж байтал баяр буцаж ирлээ. Үгүй эн чин ямар сони юм бэ? Урдах гүвгүрийн цаан тавьсан хэмжүүрүүд алга болсон бай гэв. Энэ бол бүхэнд гайхагтахаар сонсогдвоо. Учир нь тэр төмөр хэмжүүрийг хэн авах билээ? Зарим нь баяр тоглож байна уу гэж санав. Гэвч тэр үнэн ачээ. Баяр ойр хавин нилээд ирсэн боловч олсонгүй болоо. Дараа нь тэд төмрөөс асуусан боловч бас л мэдэхгүйгээс өөр хариу сонссонгүй. Төмөр хэмжүүргүй басныг сонсохдоо шөнийн явдал нь санагдав. Гэвч араас нь татсан тухай хэлсэнгүй. Харин өмнөх гүвгүр дээр хүн шиг юм харагдаад далд орсон.
Тэгээд түүнийг ихц харсан чон гэж бодсон. Уулын цаад руу чулуу нурааж байх нь сөрхий том чон бололтой байсан гих зэрэг зүйлүүдийг ярив. Чулуу нурааж байсан бол чон биш шүү. Чон бол туйлын хянамга амтан. Чулуу нурааж байсныг бодвол том болхил амтан байна да гэж дамдан хэлв. Зарим хүмүүсийн дотор энэ зэрлэг ууланд хүн байгаа юм болов уу гэж бодогдно. Гэвч энэ бодол нь ямар ч үндэсгүй болохоор дорой үгүй болно. Учир нь энэ аглаг газар хүн байж хэрхэн болох билээ. Тэгээд ойр хавьд нь байж магад гээд хэдэн хүн авч хагас цаг гаруй ирсэн боловч олсонгүй ажээ. Таны сонсох сувг өгүүлж байна. Шөнийн буудлаг. Тэд шинэ байрандаа 3 хоног ажиллав. Нилээд үлгэр чулуу цуглуулав. Энтхийн үе давхаргын ихэнхтэй галтуулын дэлбэрэлтийн гашуун чулуулаг, гарнит, пегматитээс тогтчээ. Кварцын үе нилээд дэлбэг тохиолдно. Харин тоналтын буюу метаморфын чулуулаг маш ховор ажээ. Цагаан тугалганы чулуу, зэсийн ба, хүхрийн кольцидан болон бусад сульфитсууд тохиолдох боловч тэр нь үдтэл ашиглалтанд ашиггүй туйлын хомс байлаа. Баяр өрд өдр алт баймаар сэжигтэй прит бүхий кварцын үеийг олж зургийг нь гаргаж нөхөддөө өгчээ. Тэгэд Панов уг үед алт байх боломжтой газар тул шалгаж үзэхэр өргөлжт нь хоёр нүх гаргаж үзэх санал гаргаад тэр нүхээ малтахаар явцгаав. Дамдан майхнаас ахиж морд харахаар үлджээ. Харин эрд нь ганцаараа шинжилгээний ажил хийхээр хэрэглэлүүдээ аваад явлаа. Заримдаа явж болохгүй газар тохиолдохт нь мөлхөж, болохгүй газар тохиолдохт нь гулсан явсаар майхнаасаа нийлээд холдчээ. Ингэж шовх шовх хаднуудыг дамжин туулж, сонирхогдох чулуулгийг цохон буталж, өсгödөг шилээр наривчлан шинжилж, заримаас нь үлгэр чулуу авч явхад нь амьдралын бүх гоёмсог сайхан үүндэл байх шиг санагдаад, харин өөрөө энэ асар том нурууны эзэгтэй болсон юм шиг бодогдно. Гэтэл ингэж бодоход энэ хөрсөнд ор нуугдж байгаа нууцыг дэлгэж баймаач. Жинхэнэ эзэгтэй нь болж чадах юм шиг бодогдно. Хийсэн юм чинь ялмгүй байна. Хийх юм чинь маш их байна. Туйлын их байна. Жинхэнэ эзэгтэй болоход олон олон удаа ирч байгаа бүхнийг мэдхээр барахгүй түүний хүнд өгөх хэрэгтэй гэж ямар нэгэн дуу хэлэл байх шиг бодогдно. Эрдэн бол манас ихэт нарын дунд үеийн бөгөөд 6-аас 25 насаа сургуулиудаар дамжин өнгөрүүлсэн билээ. Одоо эрдэн бол бүх амьдралаа тусал туслаар нь геологийн шинжлэх ухаан Монгол орны газрын хөрсний их баялагийг нээх ажилд зориулсан юм. Тэгэд геологчоор ажилласан энэ хугацаанд нэлээд зүйлийг нээсэн боловч бас л нээвэс зөхөх зүйлээ нээж чадаагүй мэт өргөлж бодогддог байж. Эрдэн нар жаргаснаас хойш майхныхаа зүгэрг. Өдрийн турш цуглуулсан чулуунууд нь маш хүнд учир анхандаа нилээд явж байгаад амардаг байсан боловч сүулдэ төргөн төргөн амардаг байлаа. Ингэж явтал бүр харанхуй боллоо. Харанхуй шүн энэ зэрлэг уулаар явхад маш аимшигтай ч юм. Хаашаал харвал лаглайсан харахад тэврээдэл ав гэж байгаа юм шиг байна. Гэвч эрдэн ийм газраар олонтаа явж байснаар барахгүй. Чухам амьдрал нь ингэж явхад угаасаа зохиогдсон мэт санагдаад сэтгэл нь сайхан байдаг билээ. Эрдэн нэг өндөрлгийг даваад хідэн тал нь хатаар бүрхэгдсэн талбай руу орж алгуурхан алхаж байтал ард нь хүн эскрэх шиг боллоо. Зогсоо чагнавал гарц цаагүй ажи. Тэгхтээ адууны манааны хүний эскрэлт байл. Ойр айл байхгүй атал энд юуны адуу, юун адууны манааны хүн байх билээ гэж бодоод сонсогдсон зүг рүү чагнав. Эскрэлт нь нэг урт гараад дараа нь хэд дахин богноор үргэлжилнэ. Бас энэ химжээ ба хөгөө үл алдсан. Эрдэн нөхтөө байж магад гэд дуудсан боловч хариу дуугарсангүй. Тэгхтэн ямар нэгэн жижиг шувуу бизгэж бодоод тамхиа татсаар цааш явла. Гэнэт ард нь хөөй хөөй гэж дуудах шиг болов. Эрдэн цочин эргэж би энд байна хэмбэ гэж хашгирвал ямар ч дуу гарсангүй. Харин дуу нь хад цоройт нь нижгэнэ. Дахин би энд байна хэмбэ гэж хашгирсан боловч хариу дуу гарсангүй. Эрдэн шар шувуу хүүй хүүй гэж дуудсан байх гэж бодсон боловч тэр бодол нь удаан тогтсонгүй. Учир нь
хэрв эсгэрсэн нь жижиг шувуу байсан бол энэ орчим шар шувуу байх ёсгүй. Харин шар шувуутай газрын жижиг шувуу шөндөө гаргах ёсгүй бол. Гэтэл алсад нөгөө эсгэрэх дуу сонсогдсоор байв. Тэгэд дахин хүүй гих болов уу гэж бодоод нэгэн чулуун дээр сув. Талбүрд өндөр хаднууд сүглийн харагдаад салхины чимээ элдв янзын үл мэдэгддэг шахам чимээнүүдийг гаргана. Нөгөө алсад сонсогдох эсгэрэлтээс өөр тод чимээ сонсогдсонгүй. Тэгэхэд нь юмаа сууж байсан газар орхиод буунда хоёр сум хийгээд хүүй гэж дуу гарсан зүг хэсэг хэсэг зогсож чагнан явлаа. Нилээд явсан авч юм огт тохиолдсонгүйгээр барахгүй нөгөө зүүн өмнө сонсогдож байсан зүүн хойн сонсогдох болов. Тэгэхэд нь буцаж дууг чагнан явбалаа. Улам ойрцоор нэг том хадны ёролд тулж очив. Гэтэл төрүүний дуу хадны орой дээрээ сонсогдох мэт ажээ. Хэд дахин хашгирав. Гэвч цогссэнгүй. Аргаа бараад чамайг буудна шүү гэж хүртэл хашгирав. Гэвч цогссэнгүй. Эрдэн өөрийн байдлыг ачаад дотроо нэмсэглэв. Учир нь сүглийсэн өндөр илгэн хадны өмнө буу бариад хашгирч байх нь маш инээдтэй санагдав. Ингэж байтал ямаа орхисон зүгт нь чулуу нурж байх шиг сонсогдов. Тэгэд тэр зүг явлаа. Ингэж явтал хажууд нэг нарийнхан дуутай хүн хихарсан дуугаар маш эвгүй инээвэ. Эрдэн энэ инээдийг гинэд сонсоод цочин цогтосож бүх биед нь хүйт дааварлаж үс нь босох шиг болоод дуу гарах гэсэн нь амьсгал нь дотогш татаад дуугарч болсонгүй. Эрдэн хөдөлсөн ч үгүй хэсэг зур зогссоно гинэд. Хэмбэ! Дуу гарахгүй бол! Гэтэл бүр доогласан байдалтай улам муухай инэ. Тэгэхэд нөхөд маал намайг дамшиглаж байна гэж бодод. Та нарыг би мэдэж байна шүү гэж сүрхий чангалав. Гэвч хариуч дуу гарсангүй. Бас инэхээж зогсов. Эрдэн шар шувуу бололтой гэж бодоод санаа нь баахан тайвширв. Тэгэд орчин тойрныг чагнавал нөгөө чулуу нурах чимээ сонсогдохгүй ажээ. Харин хидид чимээ тасарсан эсхийг Эрдэн мэдсэнгүй. Тэгэд бас л баахан зогсов. Тэгхтээ юмч бодсонгүй. Харин эргэн тойрныг л ажиглан чагнаж байлаа. Орчин тойронд юм дуугарах шиг бас юм хөдлөх шиг санагдна. Гэвч нарийвчлан чагнаж ажиглавал бас л үзэгдэх ч үгүй, сонсогдох ч үгүй байна. Ингэж байтал харин нөгөө инээд дахин сонсогдов. Тас тас гэж хяхран инээх нь маш эвгүй сонсогдно. Тэр муухай дуу хаднуудад цуурайтан нижигнэх нь улам айгүй сонсогдно. Эрдэн ингээд энэ ууланд янз бүрийн дуу сонсон зогсож байх нь аимшигтай бөгөөд сонин санагдна. Зарим хүн энд байсан бол чөтгөр байна гэж хэлж болох байсан бол. Гэвч Эрдэн ингэж бодсонгүй. Ингээд хэсэг тасалдаад дахин дахин үргэлжилж байлаа. Эрдэн тэр зүг нарийвчлан харж бүхнийг ажиглав. Гэвч хөдөлж байгаа чимгүй ганцхан инээдэл сонсогдно. Тэгэхэд Эрдэн гайхаж тэр зүг хэд алхахт нь гэнэт сүр сар гэж нэг нэлмэгэр хар юм нисэн ирэх шиг болохт нь Эрдэн түүнийг чиглүүлэн дараагаар хоёр буутав. Уулахад норх шиг их цуурай гарлаа. Хэдэн метрийн зайтай газар тэр хар юм унахт нь очиж гарч хэдэн тусгаад үзвэл нэг шар шувуу тарчлан үхэж байв. Ингээд Эрдэн хүүй гэж дуудсан ба хихран инээсний эзэн нь шар шувуу байж гэж мэдлээ. Гэвч эвгүй дуу сонсож цочсон доо сэтгэл нь нэг айгүй болоод бууга дахин сумлаж хэсэг зур зогслоо. Бас юу эсгэрсэн бэ гэж бодогдно. Тэгээд цаашаа алгуур эргэж явлаа. Ингээд явсаар бараг цаалбал майхандаа ортож байв. Нилээд ядарсан тул түр амархаар сууж. Тэгээд нэг тамхи асааж аваад татаж байтал ойрхон шиг хүн ярилцахт нь цочин босож. Зогс! Хэн бэ? Боо хөдөл! Буудан шүү! Гэж хашгиран хэлв. Гэтэл хүмүүс хариулсангүй. Харин энэ хэлтв. Хэсэг инээлцсний дараа. Бид байна. Та ч нь яасан чанга хашгирах юм бэ? Гэж хэлсээр том хадны хажуугаар хоёр хүн гарч ирлээ. Эрдэн, Баяр, Төмөр хоёрын дуу сонсоод сэтгэл нь нэг л айтайхан болбоо. Тэр хоёр Эрдний бууны дуу сонсоод угт ингэжээ. Тэгээд тэр гурав уулзаад хамтран явах зур
Эрдэнэ шар шувууны хүүе гэсэн инээсэн тухай ярилцв. Бас майхандаа очиод нөхдөдөө ярина. Тэгхтэн шар шувуутай газар шөнийн цагт аимшиггүй эсгэрсэн дуу гардаг. Тэр зөрөгч шувуу нь ямар шувуу вэ гэдг нь таавар хэвэрүүлдэв. Учир нь шөнийн цагт шар шувуу унтаж байгаа шувуунуудыг барьж иддэг тул шар шувуутай газар шөнийн цагт жижиг шувуунууд маш хянамгай байдаг нь бүхэнд тодорхой хэрэг болоо. Гэтэл яагаад тэр шувуу тийм сүрхий зоригтой эсгэрв?